зорьсон газраа ирлээ. Бухардын голоос Эрдэнэ хайрхан сүм хүртэл 20 км. Тиймээс бид сүмийн төв орж шат хүн хоол нисээс илбэж аваад эргэж Бухардын голд ирсэн юм. Уг нь Асхатын амнаас их баг хатвчийн хавцал өгсөн Бухардын голд ирэх маршрут байдаг. Тэр замаар явбал илс ихтэй байж мэдхэр байсан учраас бид уг замыг орхиж яруу Эрдэнэ хайрхан чиглэлийн замд нийлсэн юм. Эрдэнэ хайрхан сумдаар ирж бензинээ аваад тэгээд энэ юуны Мохуртын гол гэдэг нэг сайхан гол дээр ирлээ. Тэр нэг сайхан баян бүрд газар байна. Илсэн дээгүүр ус нь илснээс ороглоод илсэн дээгүүрээ урс тийм байна. Их сайхан баян бүрд байна. Сайхан газар байна. Тэнд ирээд хоноглолт юм уу гэж суужээ. Мохуртын гол бол илсэнд нуугдсан диваачин байлаа. Эрдэнэ хайрхан сумын төвөөс зүүн хойд зүгт Борхирийн элсний өмнө талд байдаг. Манхны билээс элсэн дороос түн бүмэн болог ундарч ус нь нийлэн урсаар гол болох нь гайхамшигтай. Дуслийг хураавал далаа гэдэг энэ байх. Мохуртын гол улаагшны харнуураас их авдаг юм байна. Улаагшны харнуур Борхирийн элсний хойно Мохуртын гол урд нь оршдог. Дундуура асар өргөн элсэн тарамцгаар заагдлагдсан энэ нуур гол хоёр газар доогуур холбоотой. Борхирийн элс гэдэг чинь 180 км орчим урт үргэлжилдэг 15 км өргөн асар их элсэн хуримтлал. Мохуртын гол зүүн тийш 3 км урсаад элсэн махан дагуур шуургана. Элсэн дагуур 5 км яваад дахин ил гарч шавартын гол нэртэйгээр 4 км урсаад дахин элсэн махан дагуур шуургадаг. Ингээд газар дагуур 5 км нуугдаад дахиад элсэн дороос шүүрэн гарч ирэхдээ Нарийн гол гэж нэрлэгдэн урссаар Завхан Мандал суманд очихт нь нутгийнхан Хүнгүй гэж нэрлэлжээ. Ингээд Ургамал сумын нутгаар дайран өнгөрч Ус аймгийн Завхан сумын нутаг хүрч Айрг нуранд цутагдаг. Элсэн махан дороос 3 удаа шүүрч гол болон урссаар 2 сумын хүм мал амтнжиг үртнийг ундалан 200 км туулан урсдаг гол дэлхийд өөр хаач байхгүй. За бид Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын нутагт орших Мохуртын голд ирээд байна. Борхирийн элсний зүүн үзүүрт оршдог. Газар дороос, элсэн дороос ундрахтаа эргэн тойрон элснийхээ захаас маш олон тооны булаг шүүрэн гарч ирээд ус нь бүгдээрээ нийлээд гол болж доошоо баруун тишээгээ урсдаг. Ийм сайхан баян бүрд байна. Элсэн манханаар эргэн тойрондоо хүрээлүүлсэн Бургас, Далан хальс гэх мэтийн олон бут сайхан ургамал цэцэг ургадаг ийм сайхан нутаг дээр илээ. Мохуртын голын ихийг эгц дээрээс нь харвал тэмээ шиг ихийн хөхнөөс урсах сүүмэт хэлбэртэй гэдэг. Үгээр хэлж үзгээр зуршгүй энэ гайхамшигтай гол дагуу Бургас, Хус, Өхрийнүүд, Далан хальс, Улаалцган, Нохонгошуу ургадаг. Энд марцны цахирам гих гоёмсог цэцэг ургана. Чиглэг газар намаг шүлтлэг нугуут тархсан цэцэг. Эколог эдийн засгийн үнэлгээ нь өндөр учраас энэ цэцгийг тасалбал чамгийн торгуул төлбөр дунна гэдгийг анхааруулъя. Харин гой сайхныг нь харж нүд сэтгэлээ баясгахад үнгүй. Голын их рүү элсэн дээгүүр эрэг даган алхлаа. Элсэнд явхад тун хэцүү. Нутгийн энэ залуу бидэнд тусалж мороро камер хөл дорон гэд багжийг маань үүрч тусалсан юм. Боцогтой гутлаа тайлж бариад гол дундуур алхсан чинь амар байна. Мохуртын голын эхэн рүү хүмүүс машинтаа явдаг байсан ч боливлжээ. Наан нь хаалт хийж машин орхооргүй болгосон байв. Мохуртын голын наан жуулчны бааз бий. Түүнээс цааших зам элс ихтэй. Үдийн халуунаар тэр элсэнд фургон хүртэл сууж хүмүүсээ буулгаад өөр фургоноор татуулж байсан. Жижиг тэрэгтэй аялагчид жуулчны баазын ойролцоо машин орхиод явган эсвэл мороор цааш явах хэрэгтэй.